Мэдээлэгчэн Монгол улсын 27 ерөнхий сайд огцорлоо. Засгийн газрын тэргүүнийг огцруулснараа танхим бүхэлдээ ундаг хуулийн дагуу шинжилгээ засгийн газар эхлүүлсэн ажлаа дуусгах боломжгүй болж байгаа юм аа. Эдийн засгийн хүнд нөхцөл байдалд орулсан ард иргэдийн амьдралыг доройтуулсан гэдэг муу нэр дагуулсаар алтан хуйг засгийн газар амгүй болж байна. Сонгууль явтаар бүлгэрсэн арчлах намын хагарал засгийн газараач хамгаалж чадхааргүй болтол сөрдчээ гэж улс төрийн хурлынхан дүгнэж хэлсэн байна. Зэрэг байх тухай дээр бүүнээр ирж суугаад жоохон ч гэсэн өөрчлөлт чи болгоо танилцуулъя гэхлээр ярьж хэлдэг хүн олдохгүй хордоол нэг ийм л төр зурхтайгаар 2 жил өнгөрөөлөө. Ирэх 2 жил ийм биш байгаасаа гэж бодчихъя. Үнэхээр асуудал байна байна. Хүний ирэх уланд ордчихъя. Өслөөд болон таагүй болж байна. Хэрэлдэх, химлэлдэх болгонд хожигдсан бидэн дээр хожоо нь гадна тал гарч ирж байна. Монгол улс эсвэлтэй цаг дээрээ л аюулгүй байдлын талаас тэр дотоод эдийн засгийн өнөслөлд дээрс тэр харин мандалах хэрэгтэй юмс ямар га мэдэхгүй байна. Өнөөдрийн тул зургийг харуулах байх. Хоёртон бас дахиад харамсалтай л ажил ярих болов гэж гордол харахаар ахирчийн ажилд оруулах гэсэн. Амн нэгт болгондоо ахиухан мөнгөтэй тендер байна уу гэж орж ирдэг хүмүүс хамгийн шударга, хамгийн чухал ярианы өнгөн дээр гараад жүжиг тоглоод байгаа дээр бас харамсалтай л. Жүжиг нь бас өнөөдөр дуусаасай гэж хүсэж байна. Ирэх 2 жил жүжигээсээ илүү бодит энэ төрлөөр ороосай гэж хүсэж байна. Гуравт нь бас харамсалтай л. Үнэхээр би цөөн шүмжлэмээр байна. Эдний хэлж байгаа үнэн. Засгаа унагж байгаа чинь улсын хурл дээр олонхын асуудал болохоос цөөнхөн асуудал биш дээ гэж. Үнэхээр бодлого, хариуцлага, зарчмаа барай зогсох хэрэгтэй, нэгдээ тулах хэрэгтэй. Тэр суурин дээр нь цав гарцсан учраас тэр цав дунд нь хэсэг хүмүүс бас нэг гавья авчихсан гэж хордж байгаа учраас засаг хөдлөх. Хөдөлгөөгөө өнөөдөр хэлчихэж байгаа юм аа. Амтын гэртээ энэ бол Монгол улс гэдэг төрийн одоо түүхэн уламжлалтаа том айл. За энэ том айлыг сайн сайхан авч явахаас эрхийг улсын хурлд артам өгсөн байгаа. Харамсалтай нь 76 гишүүн бид энэ гэрийг сайн явж чадахгүй байна. Авч явж чадахгүй. За энэ шалтгааны юу гэвэл ердөө юм нэг л байхгүй байна. Ирэх баригчд нь болохоор хоорондоо тэмцэлдэг өөр хоорондоо. Сөрөгч нь болохоор муу байх тусмаа сайн гэдэг зарчмаар ажилддаг. Эндээсээ болоод бидний одоо хамтын гэр Монгол улс гэдэг маань муу харагдаж байна. Бид өөрсдийнхөө төрсөн гэрээ муу харагдуулж байна. Мөн дээр нь зарим талаар бид ардчлалын үнд зүйлсээс ухрах зүйлийг маш их хийж байна. Энэ бүхэндээ би маш их харамсаж байгаа. Тэгэхээр би боддог юм энэ улс төрчдийг хин хинбэ хэд зэрэг ёс жудагтай вэ гэдгийг харуулах ганцхан шалгуур байдаг юм байна гэж. Энэ шалгуур бол эрдөө албан тушаал байна. Албан тушаалд очих хөртлөө ямар нэг байдлаар од шүүрэх гээд чигтэй ихгүй идэг. Албан тушаалд очисны дараа тэнгэрээс бус юм шиг дээшээ гарсараа идэг. Албан тушаалаас буусны дараа бас хачин байдалд ордог. Тэгээд дараа нь дахиад энд ямар байдлаар албан тушаалд очих вэ гэдгээ дараагийн нүүдлээ хийдэг. Ийм л тойргоор энэ улс орноо бид авч явах гэж хуваагч ирсэн бэлтгэгчэн зам